Өчигдөргийн үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн цаг үеийн үзэл бодлын төлөвлөгөө эхэлж байна. Өнөөдөр манай нэвтрүүлгийн зочноор Завад амьдан Рэмбүчи хөвлөсөн ирээд байна. Танд өчигдөргий. Танд бас өчигдөргий айлтгая. Сайхан урж байна уу та? Сайхан урж байна уу? Сайхан. Та сая хурал номоос ярилээ гэсэн Улаанбаатар хотод байж байна уу та ер нь? Тэ ойрын үед Улаанбаатарт байна. За таны сүүлд эхлүүлсэн одоо бизнес хэр зэрэг байна? Дэлгүүрийн ашиг орлого гайгүй юу? Гэж би танаас асуумаар санагдаад байна. Тийм гайгүй байна. Сайн байна. Сайн явж байна. Тэгээд таны энэ дэлгүүр нээсэн чинь нийгмийн сүлжээнд олон нийтийн дунд нэлээн шуугиан тарьлаа. За зарим лом хувгууд таныг бас хүчтэй шүүмжилсэн. За. Тэгээд нийгмийн сүлжээн дээр явсан нэг үг биш татыг үл одоо Ажагагийнтэй имлэг урж байгаа таныг дэлгүүр нээлээ. Чингэрлэ молд дэлгүүр нээлээ гэдэг дэр. Нэг юм бол нэлээ идвүц. Та ер нь ямар зорилгоор дэлгүүр нээсэн бэ? Би нэг юм бодож яана л да. Сайн тэр нэг ЗД гээд нэг дэлгүүр нээгдсэн штэ. Тэр бол их өчүүхэн ажил гэж бодоод байгаа юм. Би аадны захилгаа штат барьж байгаа штэ. Мэдсэн үү? Мэдхгүй тийг сонсоог. Тэгээд хүн аадны захилгаа штат барьж хад таад энэ ЗД-ийн тухай яриад байждаг. Арай жоохон өчүүхэн биш үү? Тэгтээ яг би таныг асуусан учраас хүндэтгээд аа бас олон нийтийн хүндэтгээд хариулъя. Гэхдээ би хүнд таалагт гал байхгүй. За төрөн та шууд хэллээ л дээ. За Ажагийн юу эмлэг өрөөд би дэлгүр байгуулсан гэна гэж. За тэрэн дээр бас нэг юм хэлээ л дээ. Яг хэрвээ харьцуулж байгаа бол тийм үү? Одоо бид хэд бол энэ эхнэлхэст 12 инкубатор байгуулад 10 жилийн өмнө бүр хөөхт байх та. Энэ нэгдүгээр эмнэлгийн сэхэн амьдралыг тэр чигт нь шинчлээд монитор одоо бүх тэр эмнэлгийн бүхэл юмнууд гих мэдчлэн нэг 2 сая 700-аад еврогийн сайн сайхны одоо юм энэ эмнэлгүүдэд төлөнгөө төв энэ төргээд хийж гисэн. Тэрийг тэгэд хинч сурвалжлаагүй шүү дээ. Хинч яриагүй. Тэрийг би заавал одоо сурталчлах хэрэгтэй байсан юм болов. Аа. Одоо энэ ЗЭД-ийн хувьд бол олон нийт игдүүцэх нь юунд нэгдүүцээд байгаа. Би одоо хүний хувьд тийм үү. А өнөөдөр би танд нэг юм танд сануулчихъя гэж бодож байна. Ягаад гэвэл та надтай ярьж байгаа учраас а би таны зарчмыг дагана, та бас миний зарчмыг дагана. Би ямар хүмүүстэй ярилцах вэ гэхээр зэрэг нэгдүгээрт хүний өсөөр ярьж байгаа хүнтэй би ярилцсан. Бидгэд энэ замбуу төвд хүний орчлонд амьдарч байгаа учраас хүний өсөөр ярилцсан. А хоёрдугаарт надтай та эр хүний өсөөр ярилцж болно. Эр хүний 5 эрд юм энэ гэж би. А хүн бол хүний ёс гэдэг нь бол хүн төрлөختний сайн сайхан аливаа нь хүн төрлөختн сайн сайхныг бүтээгч бүтээх үйлдэх хийх өгүүлэх бодох санах бие хил сэтгэлийн аливаа сайн сайхныг хийж байгаа бол энэ хүний ёс. Иймэрхүү шугамар ярьж бас болно. А дараагаар та надтай нийгмийн ёсоор бас харьцаж болно. Нийгэм журам гэж юу юм? Нийгэм журмыг тогтооно гэл улс төр хийх ярьдаг шүү дээ. Нийгмийн ёсоор надтай ярьж болно. Бас төрийн ёсоор та надтай ярьж болно. Бид чинь алтан төртэй улс шүү дээ. Аа бас шашны ёсоор ярьж болно. Би бас энэ саяын энэ зөвхөн энэ зидэгээс үүдэд яг таад миний админ захилгаан станцын тухай одоохондоо мдэггүй байгаа бол тэрийг заавал ярих шаардлагагүй. Аа зидэгийн тухай би өнөөдөр танд энэ 5 ёсоор үүдэд та болон а тэр игдүүцж байгаа байт юм уу үдээцүүг байгаа хүмүүст одоо хариулт өгч болно. Би энэ таны сайн нэрлсэн 5 ёс гэж байгаа энэ зүйлд би багтаж бүгдийн шингээс асуулт танаас асуу өнөөдөр. За би тэгж бэлдсэн асуулт. Гэхдээ дэлгүүрийг та ямар зорилгоор нээсэн юм бэ? Гэж би дахин асуу танаас. Дэлгүүрийг үү? Би танд тэгвэл нэг бяцхан нэг түүх ярьж игэл дөө. Аливаа юм чинь түүхтэй байдаг шүү дээ. Үхтэй түүхтэй. Манаа бол нэгэн дугарж үгэж хүм байсан. Манаа энэ батлан хамгаалахын яамны штавын гаражт олон сай дарга нарын машинын барьдаг бас тэднээсээ аюулгүй байдал бүх тэр шадар одоо дээрвийн хилээр бол шадар хяан байсан байна. Морин жолооч шадар хяа алтан жолоог натдаг. Тэгээ манаа тэр
Аап бол гайхамшигтай хүн байсан л да. Тэгээ ер нь бол 87 онд тэтгэр цуугаад тэгээ 87 оноос хойш ер нь тэгээд одоо энэ өөрчлөлт байгуулт гэдэг Оросд байхан яригадаад энэ социалист улсууд чинь задраад эхэлж исэн үедээ тэгэл энэ эдийн засаг унаад тэгэхээр эдийн засаг ингээ унахлаар зэрэг тэтгүрээр 8 хүүхдийг тэж ийн гэдэг чинь хэцүү үсттэй. Тэгээ тэр үед одоо бид хэд энэ Оросын хог гэж байсан. Оросын цэрэгэн ангуучийн хагур их байсан. Энэ цагаан даваа энэ алтан хөлгий тийш. Оросын хогн дээрээс бүх мөнгө олгож болох бүх юмнуудыг аваад цэвэрлээд янзлаад тушаад газруудад нь тус бүрдэн тушаагаад мөнгө олоод тэргээрээ бас дэнжи мянган зах дээр 8 хийгээд тэжээчдэг гэсэн байхгүй. Гуйлах гоохгүйгээр. Гуйлахчлахгүйгээр. Бас зээл хүмүүсээс юм зээлдэхгүйгээр. Зүгээр яг тэр үед би жоохон хөвгдсэн л да. Тэгэхээр надад бол ямар ч зээл авалгүйгээр ямар ч гуйлах гуйлгүйгээр бүтээн байгуулалт энэ эдийн засгийг босгож болдог бас бүтээн байгуулалт хийж болдог гэдэг юм би баг багтаа бүр 10 хэдтэй сурцсан байсан бохоо. Би ямар ч тэр одоо их сургуулийн тэр сурах ямар ч шаардлага надад байхгүй. Би ламынхаа сургуулиар сураад хийд орондоо номоо үзээд бясалгаад сонсох санах бясалгалыг үлдээд ингэсэн байгаа. Тэгэхээр яг зээдгийн хувьд бол за би энэ дээр бас тэр 5 ясаар хариулчих шууд тэхүү. Ер нь бол тийм түүхтэй. Хүний ясаар ярихад би хүн төрлөختний лам хүн ч вэ, хар хүн ч вэ, төрийн хүн ч вэ, ямар ч хүн бай, ер нь хүн төрлөختний сайн сайхныг сайн сайхан зүйлийг хийж болох, үйлдэж болох эрх хүн төрлөختөнд байдаг аахгүй. Тэрийг бурхан багшаас хориглоогүй. Богдсонхоо бас хориглоогүй. Манай богднор бас хориглоогүй. Ийм. Тэгэхээр би хүний ёсны нэг зүйл хийж байгаа. Хоёрдугаарт эр хүний ёсоор ярихад бол эр хүнд 5 эрдэм байдаг аахгүй эр хүний. Шүлэг өчих, шүлэг дуулал өчих, зураг зурх, тулааны урлаг, эдийн засаг, гүн ухаан. Энэ тавыг та хэрэгжүүлдэг юм уу, сурдаг юм уу? Гартаа оролцсон бол та эр хүн байхгүй, джентльмен. Тэгэхээр би эдийн засаг надад энэ эдийн засгийн ойлголт надад эдийн засгийн тодорхой хэмжээний эрхчлөө үүжиж би бодсон санснаа бас хэрэгжүүлнэ. Ийм. Нийгэм журмын тухай, нийгмийн ёсны тухай ярих юм бол лам хүн гэд нийгмээс гадуур зүйл биш тийм ээ. Би Монгол хүн, Монгол лам. Тийм учраас одоо жишээ нь би нийгэмд бол төрөн би хэллээ шүү дээ. Хийдэг юмнуудаа битгээд зөндөө хийсэн, хийчихж байгаа, хийсээрч байгаа, хийхч болно. Тэгэхээр одоо би ихдээ нийгэмд таалагдах гэж энэ замбуу тавьд ирж ээж авда төрөөг байхгүй. Өөр одоо урд насны ёроол байд юм уу? Энэ насны бас мэдээ орсон цагаас орсон нэг тийм зориг байдаг байхгүй. Би өдөр болгон сургуульдаа явахдаа баг байхдаа уурын зуухны хажуугаар яваад уурын зууханд ажиллаж байгаа хүмүүсийг хараад тэр гачкаруудыг хараад би юм боддог байсан байхгүй. Ирээдүйд ер нь яавал илүү жоохон илүү хүн болж илүү их юм хийх юм зөвхөн нөөц зөгөөд гачкаар хийх юм уу илүү жоохон юм хийх юм нийгэмд энэ улс оронд. Та тэгэхээр эдийн засгийн хэрэгжлүүнд хүрээд их мөнгөтэй болоод тэгээд хийд орно улам өргөжүүлж дэлгэрүүлэх гэдэг юм уу? Эсвэл за энэ бол ийм байна. Би шашны юун дээр тэрийгээ би хариулна. Шашныхаа. За төрийнхөө ёсоор бол би энэ хуулийн судалж үтсэн чинь болох юм байлээ л дээ. Одоо лам хүн бизнес хийж болохгүй аа нэ тэрэгэд бурхны номд дээ яггүй гэж байдаг. Миний хийцэн. За хэн тэгж хэлж байна? Тэр нэг лам тэгж бурхны номд бол лам хүн бизнес эрхэлж болохгүй, арилжаа намаа хийж болохгүй гэж байдагсан гэж. Тэр лам нар хөөрхөө номоо сайн мэдээгүй байгаа бол хурлаа сайхан ураа чимээгүй суучих хэрэгтэй л байхгүй яд. Мэдхгүй юмныхаа тухай ярьж хэрэггүй. Тэгэхээр би бурхны шашны нөгөө шашны ус ярихлаар зэрэг энэ уулаас ороод ирнэ л дээ. Хэрвээ лам нар намайг буруутгах заяа бол өшөөл сайн ном үзэх хэрэгтэй, өшөө сайн над шиг багшаагаа сайн шүтээд багш нарын заасан
номыг сайн бясалгаад бодоод зарилгыг биелүүлээд явчихвэл миний хүрээнд ч үгүй. Гэтэ хэрвээ тэгж ярьж байгаа лам нар байгаа бол номоо сайхан хураал амаа жимийг л сууж харахтай. Тэг мэдхгүй юмараа ярих хэрэггүй л хэрэг. Тэр бол зөвшөөрдөг гэсэн үг. Яг ч там тийм бас биш. За би одоо төрийн ус гэхлээр тэрэн хууль ёсыг ярьсан байна. За одоо шашны ёсрого шууд орё л да. Бурхны шашин гэдэг чинь биш те. Маш их олонхын засаглалтай. Одоо та хэдийн хэлээр бол их ардчилсан шашин багхгүй. Бурхны шашин дотор бол их хөлгөн баг хөлгөн гэж хоёр байна. Бас одоо өчөөхөн төрөлгөөтэн дунд төрөлгөөтэн их төрөлгөөтэн гэж хуваана. Их төрөлгөөтэн дотроо бодис одоонырын явдлаар явна. Бас одоо очирт хөлгөний явдлаар явна гэж бас байна. Тэгэхээр та өнөөдөр Монгол ламтай ярьж байгаа байхгүй. Та Япон ламтай яриагүй, та Хятад ламтай яриагүй. Тийм ээ. Тийм та Төвд ламтай яриагүй. Та Энэтхэг ламтай яриагүй, Европ, Америк ламтай яриагүй. Та Монгол ламтай ярьж байгаа. Яагаад вэ гэвэл Монгол оронд чинь Бурхны шижин гэдэг бол маш эрт дээр үед Согд уйгурын лам багш нараар дамжаад Төв Монгол оронд илгэрсэн. Согд гэдэг бол Монголын нэг овог аймаг байхгүй. А тэр үеэс энэ газар зүүн байрлал геолог гэж байна тийм үү? Бас геополитик гэж бас байна штэ. Эрт дээр үеэс. Чингис хаан геополитик байсан. Ер нь Атила тэрнээс өмнөх үеийн монголчуудад бас геополитик гэж байсан. Газар зүүн байршил, энэ цаг уур. А бас антрополог буюу хүн зүй гэж бас байна. Бид хэд ямар гэнтэй, ямар удамтай, ямар хүмүүс юм. Бид хэдийн үг дээд чинь анчин, малчин, баатар хүмүүс байсан баа гэдэг. Тарай тарьдаг юм уу? Нэг тийм утс ээрдэг ч юм уу? Торг нэгдэг хүн байгаагүй шүү дээ бид хэдийн үг дээд. Тэгэхээр тарай тарьдаг одоо аж үйлдээр эрхэлдэг тийм улс орон бурхны шашин дэлгэрхтэй. Орон цаг үедээ тохируулж тэр шажин дэлгэрнэ гэж бурхан багш өөрөө айлцсан байхгүй. Тэгэхээр зэрэг одоо Монгол лам нарыг Монгол ламыг заавал одоо тэр өөр орны лам нартай харьцуулах гэдэг шаардлага бас байхгүй. Нэгдүгээр. Хоёрдугаарт бол Монгол лам нар бол бас одоо тэр Винаяс хийгээд тэр баг хөлөгний номлолыг суралцдаггүй гэвэл суралцдаггүй юу гэвэл суралцдаг. Бид гэдэг нь суртахаал дотор бурхан багшийн айлцсан 8 төм 4000 номын зохицыг бүгдийг нь багтаасан коллеж гаргаж ирсэн байхгүй богдсонхоо. Тэр нь бид гэд суралцсан хүмүүс аахгүй. Би жишээлбэл. Тэгэхээр ийм байна. За тэр баг хөлөгнө бид гэд суралцсан. Их хөлөгнд суралцсан. Их хөлөгн дотор дөрөв дөгцсөн таал яс гэж байдаг. Хамгийн ойргол нь бол одоо Шантарагшта. Шанта гэрдээ нагаржуна онол байдаг. Шанта гэрдээ нагаржуна онолоор бид хэд бас хүмүүчсэн. Дээр нь бол очирт хөлгөн гэж юм байдаг байхгүй. Бурхан багш Балдан Брэвэн суврагын дотор очирт хөлгөний номлолыг номлоход Умард зүгээс Шамблын орноос Шамблын хаан Даваа Самбуу гэж Иргэдэн Дав хаан Даваа Самбуу гэж хүн хуйг дуулахтайгаа хэдэн мянган зэрэгтэйгээ очиж Бурхан багшаас энэ номыг сонссон байхгүй. Магадгүй бид хэдийн дээд үе байж магадгүй. Тэгэхээр шүү дээ. Тэр очирт явдал хөлгөнд орсон хүн бол лам багшийн барилгыг маш сайтар барьсан байх хэрэгтэй бид. Ер нь яг одоо энийг нарийн ярих юм бол баг таны цагч багтах ер нь бол багтахгүй л дээ. Ер нь бол багтахгүй болчиход би танаас олон зүйл уучлаарай. Энийг би хариулах гээд байгаа байхгүй. Тэр юу ч мэдгүй нөхдүүд яахлаар игдүүцдэг, яахлаар дургуун үрдэг, яахлаар хүн шүүмжилдэг. Би хэлэх чинь Монгол ламтай ярьж байгаа гэсэн шүү дээ. Тэгэхээр зэрэг Монгол лам нар болохоор зэрэг анчин малчин баатар хүмүүсийн үндэс сугсаанд нь бурхан багш бас тааруулж номыг номсон нь очирт хөргөн хөлгөн байхгүй. Очирт хөлгөнд хөлгөн гэдэг чи одоо нэг хөлөг онгоц шиг юм хэлээд штэ. Та бит хоёр далайн чандд хөрөхж байгаа бол бас нэг хөлөг онгоцсон суунаа да. Тэгэхээр тэр очирт хөлгөнд орохын тулд химжээ төгөлдөр лам багшиг шүтэн үлмийг нь төшн олон 10 жилэр тэр багшаахан таалалд нь багтчихэж
тэгжээж багш авчгаа тавина, хөтөлбөрөө хөтлөн, номоо номлон, боловсруулна, зарилгаа буулгана. Тэгээд та зорчих тийзээ авна шүү дээ. Тийшгүй. А нөгөө аваагүй байгаа нөхдөч юм бол тийм юмний тухай ойлголтгүй сууж байгаа нөхдөл. Тэгэхээр очирд хөлгөд суусан лам ямар явдлаар явдсан бэ гэвэл гурван явдал байдیں۔ Хааны явдлаар явах. Гөрөөсний явдлаар явах. Галзуугийн явдлаар явах гэж гурван явдал байдаг хөөх. А очирд хөлгөнд суугаагүй бол тэр хүмүүсээр оролдох хэрэггүй л байхгүй дээ. Өөртөө мэдхгүй юмараа оролдож шээ. Тэгэхээр та юуны явдлаар явж байгаа гэсэн? Тэгэхээр би одоо жишээлбэл хааны явдлаар явж байна. Хааны явдлаар. Одоо явдлаар. Одоо тэр зээдэгээд ярьж байгаа тэр дэлгүүр бол орчлонд байгаа хүн төрлөختний манай замбуу төвдөр байгаа бүх сайн эрдэнийн чулуу тэргээр хийсэн зүйлсүүд байж байгаа. А тэрнээс орсон тэр ашиг орлогыг яаж зарцуулахыг би өөрөө шийдэн шүү дээ. Заавал би тэр нэг би нийгмийн сайн сайхны төлөө юм хийж байгаа. Би одоо ингээд хорт тавтартай хүмүүстэд туслах гэж байгаа гэл ингээд ах шаарлага байна уу? Ер нь тав нийгмийн төлөө бол тэрнээс орсон орлогыг бол зарцуулахгүй юм байна. Зарцуулна шүү дээ. Зарцуулахын хувьд зарцуулна. Гэхдээ та хэдэд ингэж өөрт чинь тэр тайлан тавих шаардлага байна уу? Би тэгтээ тийм л тийм. Хамгийн гол нь хуйланд харшин бол хамаахгүй намайг шүүхдэх хэрэгтэй байхгүй. Тэгэхдээ та нэг юм мэдхүү. Англид лорд джентльмен хүмүүс байдаг. Жинхэнэ лорд, жинхэнэ джентльмен хүмүүс бол хэлсэн үгэндээ хүрдэг. Тэр хэлсэн үгэндээ эзэн болдог. Тэр олон зуун жил хүлэн зөвшөөрөгдсөн хүмүүс байдаг байхгүй. Манай Монголд бас тийм хүмүүс байсан. Чингис хаан тийм хүмүүсийг чинь 9 ослоос хэлтрүүлнэ. 9 үеэр л дарахлана гэж. Ингэж айлддаг гэсэн шүү дээ. Тэрнтэй адилхан. Тийм учраас зарим үед би төрийн өмнө ч юм уу, нийгмийн өмнө ч юм уу, хуулийн өмнө би бас өөрөөр ингэсэн шийдвэр гарах бас эрх надад байдаг байхгүй. Таны зөвхөн олон нийт зарим хүмүүс нийгэмд юм хийхгүй юм шиг. Гэхдээ нийгэмд юм хийхгүй бол бас миний өөрийн чиг зорилго шүү дээ. Гэхдээ одоо хүртэл хийсэн нийгэмд хийсэн сайн сайхан зүйлүүдийг та яагаад ер нь судалдаггүй юм чинь? Бага шүү дээ. Зөндөө бага шүү дээ. Тэр идүүцэд байгаа нөхдүүд, тэр одоо шүүмжлэлд байгаа нэг хэдэн нөхдүүд лам нар гэж байгаа юм хаашаа. Тэгээ бид хэдийн нийгэмд хийсэн сайн сайхан зүйлийг яах лэр ярихгүй. Нэг өчүүхэн би тэр зээдэг чигчүүрээрээ хийж байгаа. Тэрийг би нэг өөрөө хийх шаардлага байхгүй. Чигчүүрээрээ зааварлаж байгаа байхгүй. Ийм л зүйл. Тэгэхээр танд юу бодогдож байна? Таныг одоо их баян лам гэд тхий. А баячуудыг одоо баячуудын лам. Тэр бол энэ сайхан оноо хийсэн юм шүү дээ. Гэт их нэрлээд ийм имиж танд нэгэн тийм бүрдсэн юм шиг байна л да. Энэ тал дээр та юу гэж бодож байгаа вэ? Баян лам гэвэл одоо өөрөө чинь ухаж ойлгож байгаа баянаас илүү баян. Та зөвхөн баяныг та надаас нэг бол зөвхөн нөгөө мөнгөөр асууж байгаа юм уу? Эд мөнгөөр асууж байгаа юм уу? Ерөнхий баян гэдэг утгаар нь асууж байгаа юм. Нийтлэг ойлголтод та нэг их хөрөнгөтэй хүн л гэж хараад байгаа. Саний дэлгүр нээсний чинь хараач тэр. Бараг энгийн хүн бол удалдаж авч дийлэх хэрэггүй үнэтэй зүйлүүд тань. Уу энгийн хүнийг хөдлөж ахуулахгүй шүү дээ. Тэрийг тэгж захирдаг тийм Монголд тийм аймаг юм байгаа юм уу? Байхгүй шүү дээ. Энгийн хүн жаавал авах юм байгаа л да. Зүгээр та өөрөө очиж үзээ амжаагүй юм билээ шүү дээ. Амжаагүй. Тийм очиж үзэх хэрэгтэй байхгүй юу? А дээр нь за баячууд Монгол яг надаас баян хүн байхгүй гэж магадгүй. За. Яагаад гэвэл надад нэг айхтар хөрөнгө зөөр эд мөнгөтэй дэ биш. Надад багш нараас өвгдээцсээс аав ээжээсээ эрдэмтэн мэрэгдээс өвлж авсан эрдэм ном гэж бай. Тэрний хажууд таануусын тэр тэрэм дунгуч юу юм тэр. А баячуудын эренбүчээгээд тэр нь ямар баячуудыг хэлж байгаа. Нийгэм юу хэлээд байгаа та шууд хэлдэ. Одоо энэ томчууд хэлээд байгаа мөнгөтэй хүмүүсийг л хэлээд байгаа шүү. Мэдэхгүй юм бэ. Би өнөөдөр яг тэгвэл энэ телевизэг ашиглаад манай Монголын баячууд тэгвэл надад ирж шав ороод миний хийж байгаа сайн үйлсэд нэмэр ханд болох хэрэгтэй. Болоогүй байх шүү. Нөхдүүд. Манай Монгол хэрвээ одоо торгон замын худалдаач шиг бурхны шажинд ер нь энэ Аз дорн дахинд инх тайван арилжаа худалдаа дипломат харилцааг гол
хангаж исэн гол одоо хөрөнгө оруулалт хийж исэн үндэс нь бол торгон замын худалдаачд худалдаачд байдаг байхгүй Silk Road гэж хэлдэг шүү дээ торгоны зам гэдэг. Тэгэхээр манай одоогийн энэ мөнгө олсон нөхдүүд чинь тэгж шашны өвлөгийн эзэн болохоос өнгөр одоохондоо ойлгохгүй байх шүү байна. Тэг би яахлаар тэднээсээ хэрвээ тэднээс надад юм өгвөл сайн л их үржир шав ороод надад тэр миний байгуулж байгаа тэр уран барилга сүм дуган номын сан тэрэнд хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй. 20-30 сая доллараар мунхаг юм шиг казино тоглож явснаас надад авчирдаг ч би тэрийг маш ухаантай зарцуулна шүү дээ. Тэгэхээр таны наад ярьж байгаа юм чинь бол зүгээр л гүтгэлгийн чанартай. А тэгээ би ингэж бодож байгаа юм. Тэр идүүцэд байгаа хүмүүс надтай нэг бол хүний ёсоор яриад нэг бол эр хүний ёсоор ярьчихгүй. Тэгээ гэртээ яах лээ тэгээ тэр компьютерийн ард, интернетийн ард ялзраа хөвтчихэд гэх нөхдөд тэр. Тэгэд тэгж их хор шар нь буцлаа. Тэгж их атархаад байгаа юм бол шууд ирээд нэг бол нутгаараа үйлчилчихэж. Тийм шүү дээ. Шуудхан дээр шүү дээ. Аа төр бол төмөн нүдтэй гэж би бодд юм зүгээр. Хэрвээ буруу юм хийжсэн бол надтай бас юм яриад эхэлсэн байх байсан баг. Тэгэхгүй шүү дээ. Тэр чинь бас хардаг хямдаг байгуулга байд юм шиг байлаа шүү дээ. Аа тэгээд юу гэлээ? Баячуул ирэн бүчээ. А бас хүн яагаад сэтгэлээрээ бай юм бийж болдгүй юм. Жишээлбэл би энэ хувцсыг хідэн төгрөг үнэлсэн чинь замбуу төвд би энийг зарахгүй шүү дээ. Энийг хүн худалдаж авд дийлхгүй. Тануус яриад байгаа тэр бомтонгууд чинь миний энэ хувцс байхгүй. Би тийм л амар баян юм бохгүй. Миний сууж байгаа нэг сенти байж тээ тий. Тануусын бодоод байгаа тэр баячуудын унж байгаа машинаас илүү үнэтэй юм байдаг бохгүй. Тэгэхээр баян л байгаа шүү дээ. Ер нь бол таны энэ өмсгөл одоо багшинт энэ өмсөж идэлжсэн зүйл үү? Тэг имиж оолцсон байна гэдээ та хэлж шүү дээ. Имиж оолоод байх ч юм бохгүй. 100 жилийн өмнө заваад өмнөнгөө орхижсэн нэг орхимж байна. Сэмэрсэн байгаа. А энэ шав хувц бол миний Монгол эрен бүчээ өгш 10 төрийн нүр үтсэн юм байсан. Би зүгээр чимэг үгээр хэлж байгаа биш. Миний Монгол эрен бүчээ өгш дамжуулаад санаа мэдээ. Хэргийн тухайд алтрын өгүүлэхэд гөрүүдэ ойрын бүчээ гэж хүн байсан. Одоо нөгөө Америкнүүн дээр Америкийн шоронгийн хоригдлууд ээжийн хараад зөгч жаад хүнийг нөгөө уурлуулдаг штэ тий. Тиймэрхүү ямар одоо надруу дайрч байгаа л да. Багшиг маань миний багш 10 төрийн нүр үтсэн хүн байсан байхгүй. Сүүлд энэ Монгол орнд маш их юм хийсэн, бүтээсэн. Нэг хэсэг монголчууд лам нар тэр хүнийг шүтээгүй хүн байхгүй, дагаагүй хүн байхгүй, хоолын нэдэггүй хүн байхгүй. Одоо эргээ тэр багшиг бурхны орнд морилцхлаар нь зэрэг элдвэр эхэлж эхэлж байгаа. Тэгэхээр би яг энэ багшийнхаа бас хувцсыг сахиус олгоо өмсч явж хэд юм л да. Энэ төрөө би ярьжсэн шүү дээ. Амчин молчны баатар хүмүүс чинь ингээд лам болохлоор зэрэг ийм гоё хориг дуулах шиг гоё лам хувц өмсч байгаа байхгүй. Тэгээ Монгол лам хүний хувц шиг гоё хувц дэлхийд хаана байна? Зүгээр нэг даавн өмсөн хүмүүс биш байгаа шүү дээ. Та Монгол лам гэж хэрлээ. Зүгээр яг бурхны шинтэй улс орон бол их олон бий. Энэ дотор яг энэ Монгол лам нарын эрдэм чадал гэдэг юм уу? Энэ бурхны шашны одоо хөгжил гэж хэлэх юм уу? Энэ хаахна явд юм лөө. Ийм ба штэ. 70 жил комментарийн бодлогоор аваачд монголчуудыг одоо бараг үгүй их даван дээр авчираад тэг 90 онд одоо яг олонхын засаглалтаа болоод ингээд сэрэхэд бол хэдэн өвгөн лам нар хэдэн хөөхтүүд ингээл одоо өвгөн багш нар бүгд бурхны оронд байна шүү дээ. Хамгийн анхмад нь одоо би өөрийнхөө хийд өөрийнхөө одоо энэ багш нарынхаа номлолыг хэрэгүү тунгалаг авч явж байгаа арт мөндө хэрэгүү тунгалаг номлож байгаа лам нар дотор хамгийн анхмад нь одоо би болж байна шүү дээ. Тэгэхээр бидэнд ном уншаад сүсгэтний өгөлгөөр бүтээн байгуулт хийж дүнхгүй шүү дээ. Тэгэхээр тодорхой хэмжээний эдийн засаг хэрэгтэй шүү дээ. Тэрийг би зохицуулна шүү дээ. Би тэр зээдэг байгууллагад зээдгийн ажилчин ч юм уу зээдээ худалдагч болоо зохицуулд зарим нэгэн хүн даапалаад оо тэгээд ер нь хүний юу гэж хэлэх ямар ч юм аа. Тэгэхээр би юу ихлэх гэхээр зэрэг тодорхой хэмжээний эдийн засгийг босгож байгаа байхгүй юу? Ер нь босгосоорч ирсэн. Би түрүү хэлсэн шүү дээ. Хогон дээрээс нэгч зээлэг авалгүйгээр нэгч гуйлгүйгээр хүн бүтээн байгуулалт хийж болдог байхгүй юу? Тийм учраас миний энэ хийж байгаа юм бол
Монгол улсад хэрэгтэй. Монгол улсын түүх шистэр одоо үе ирээдүйд хэрэгтэй. Тэгэхээр Монгол онор ямар байх, ямар төвшөнд явж яана гэхээр дэлхийд Монгол улс гэдэг нь хитрхи гайхамшигтай болох гээд байсан учраас энэ том гүрнүүд чинь тийм аимшигтай соёлын хувьсгал гэдэг юм уу 37 оны тэр их хятлах хийсэн байхгүй. А хэрвээ тэр чигээрээ Монгол улс барууны бодлогоор ч юм уу зүүнтний бодлогоор гараад ирсэн бол одоо энэ дэлхийд чинь энэ монголчуудаас гайхамшигтай хүмүүс байхгүй байх гэсэн байхгүй. Тэгтээ Монгол улс гэдэг чинь хизээч юм тусгаар тогтнол алдчихж байгаагүй байхгүй. Зүгээр одоо энэ 70 жилийн түүхээс болоод манжийн дарлал 220 жил болсон ч гэшээ. Ян зүрийн юм ярддаг. Тим юм байгаагүй байхгүй. Яг го түүх ярих юм бол ламрын мон эрдэм чадал. Тэгэхээр одоогийн ламнар бол одоохондоо бол ямар төвшин дээр явж байгаа нь гэхээр зэрэг бүрэн гүйцэд боловсон хүчингээ бэлдэж чадаагүй л явж байгаа байхгүй. Яаж амжих нь тийм үстэ. 20 жилийн дотор та 70 жил устгсан бүгд бүтэн нэг хүний үеийг тэр чигт нь устгсан ямиг одоо чуутган сайжирна гэж байхгүй. Тийм учраас тэр ламнарын нэг адал шавдруулаад ах ер нь ямар хэрэг байна. Тэгэл энэ 37 он шиг алж болд юм аа устгаж болд юм байна. Ингээд цэвэрлчих болд юм байна. Нийгмээр үзен ядуулж болд юм байна. Энэ нөгөө одоо ингээд над биднийлүү дайрч байгаа энэ хэсэг бол гадны шашныхны бодлогоор юм уу? Бас шашингүй үзэлтнүүд гэдэг юм уу? Ийм хүмүүсийн бодлогоор арт өмнө нэрийг их барьдаг болчих. Арт өмнө наад бол аалаад наад бол чин тийм юм. Тэр арга барил чин аль 20 дугаар зуунд хоцрогдсон. Бүрээр энэ хятадын соёлын хөвсглээс хойш хоцрогдсон юм шиг. Одоо дэлхийн нийт тэргээр явахгүй байгаа шүү дээ. Одоо Монгол улс иймэрхүү байдлаар хөгжихгүй шүү дээ. Тийм учраас залуучууд та хэд надаас суралцах хэрэгтэй байхгүй юу? Ятхнаа. Хүнийх нь хөвд, эр хүнийх нь хөвд. Ард түмэн гэдэг нь ч та хэд нийгмийнх нь хөвд юм уу, шашин төрийнх нь хөвд бол суралцах чадах болоо байх л да. Би бол одоо ингээд та өдрийн цаг ер нь талаас өнгөрцөн явж байна. Танаас би маш олон асуулт асуух гээд зэгцэн байна л да. Тэгэхээр та болж өгвөл төвчгөө тодорхой хариулбал би асуух гэсэн асуултаа хариулж амжих гээд байна. Тэгэхээр ард түмэн гэж ярьлаа. Өнөөдрийн байгаа нийгмийг та ер нь яаж тойлдож явах юм? Их хүн болон уцаартай, ундуутай, стресстэй байх шиг. Тэгэл ингээд тань мэтийн одоо ийм хүмүүсийг нэг хэсэг нь их үзе яддаг. Нэг хэсэг нь ингээд одоо дагж байгаа бол ингээд савладаг, хоорондоо тэмцээ. Тийм ерөөсөө биш юм байлээ. Хагас нь малчин ардууд байгаа шүү дээ. Тэр малчин ардууд чинь энэ Twitter, энэ Facebook, энэ телевизэд суух завгүй байж байгаа шүү дээ. Би нэг ард хүмүүс гэж ярих дурггүй. Ягаад гэвэл би өөрөө ард хүмүүст таалагдах гэж энд сууж байгаа биш. Ирээгүй учраас. Миний хийж байгаа юм. Тэгтээ би хамаг амтны сайн сайхны тусын тулд их олсон хамаг амтны тусын тулд Монгол амынхаа үүргээр л явж байгаа хэрэг байна. Тэгэхээр сая та асуулаа. Нийгэм ямар байна? Миний бодоход нийгэм бол маш тайван учраас бидэнд шашны мөргөлдөөн алга инх тайван байна. Нийгмийн дотор янз бүрийн зэвсэгт мөргөлдөөн алга маш тайван байна. Гаднаас орж ирсэн алан хятлага алга маш тайван байна. Намуудын хооронд бас тийм айхтар хурцдсан тийм юм байна уу? Бас алга байна. Гэхдээ зүгээр яг тэмцгийн хувьд өөр өөртэйгээ шугамар хүмүүс тэмцээл янз бүрийн байдлаар тэмцэж явах шиг байна. Зарим нь соёлтой тэмцэж явах шиг байна. Зарим нь соёлгүй тэмцэж явах шиг байна. Гэхдээ Монгол орн шиг ийм инх тайван ардчилсан эрхчлөлтөө орон дэлхийд одоохондоо байхгүй. Тэрийг үзэж чадахгүй, тэр нь төсвөрлж чадахгүй гадны явуулгаар тэрийг яавал энэ Монголыг одоо хооронд нь хагаралдуулах вэ? Яавал энэ шашны зөрчил үүсэх вэ? Яавал нийгмийн ингээ боторох вэ? Шаардлага байхгүй. Монголын бурхны шашин гэдэг бол эрт дээр үеэс нүүлчин малчтын тийм үү тэдгэрийн сэтгэлгээнд тэдгэрийн бүр удам цусанд нь шингэчихсэн шүтэн барилгаар тогтчихсон ийм сайхан зүйл байгаа байхгүй хүн төрлөختний сайн сайхны төлөө. Одоо энэ дэлхийн шинжилгээ хаанч гэсэн шашны хүлэн зөвшөөрөд эхэлчихлээ шүү дээ. За дараагийн асуулт. Танд одоо нийгмийг чиглүүлж байгаа гэж хэлдэг юм уу? За сүсгтэн олны хүндллийг хүлээсэн энэ олон лам хуургуудаас монгол хүмүүсээс ойр дотн харилцдаг хүмүүс би юу? Энэ сайн ойлгосонгүй. Тантай адилхан одоо яг ийм гавж цолтой, хамт цолтой ийм хүмүүстэй та юу хэр ойр дотн байдیں۔ За одоо ингэдэг нэг ингээ хэлж мэдэхгүй л энэ. Зүгээр яг би шууд тэгтээ одоо ингэ бодож байна. Ер нь бол би олон нийтэд ном тавиад 5 дахь жилдээ. Одоо энэ жил 6 дахь жилдээ болж байгаа.
Сая өнгөрсөн үед миний нэг номонд ихэд 100,000-д хүн цуглсан. Бас нэг номонд нэг 6-7,000 хүн цуглж байна. Хуучин бол бүхэн өргө дүүрэн 3-4-5,000 хүн цуглдаг байсан. Тэгээд энэ бол надаас өмнө Монгол амнар одоо авшиг тийм үү нууц тарины авшиг гэдэг юм уу. Нэг бол судар дандрын ёс байдаг юм уу хөтөлбөр тавьж дөр олон нийтэд бол тавьж байгааг байхгүй. Дандаа гаднаас багш нар залж ирээд хилмэрчлээ нэгэ зал тэмэрхэм. Яг уу сая өнгөрсөн жилээс зарим лам нар бас үлгэр жишээ авж байна. Дас. Тэгвэл би өөрийгөө нэг хактар мундаг гэж байгаа юм биш шүү. Тэгээ яг уу багш нараас хойш ямар ч гэсэн энэ номлыг бид тест зэргүүд томлог авч явах ёстой. А зүгээр тэргээд хилчгүй надад одоо олдохгүй нь ягаад тэгэхээр өвгөн багш нарыг бурхны оронд морилсны дараа одоогийн үеинд байгаа энэ лам нар хуучин лам нар байгаагүй юм шиг ажилцгааж байна шүү дээ. Монгол оронд хуучин тэр өвгөн багш нар байгаагүй юм шиг сая генет гараад ирсэн юм шиг. Нэг генетикт нэг хэдэн жил болж ирэнгүүтлээ. Нэг сүмд ороод нэг хямрын цавд шийдлэнгүүтлээ. Урд нь Монгол оронд бурхны шижин баг байгаагүй юм шиг айшилж байгаа байхгүй. Тэгэхээр би одоо энэ зур юу гэж хэлмээр юм тэгэхээр одоо юм миний үеийн лам нар байна. Надаас Ахмад лам нар ч бай, Дүү лам нар ч бай. Өвгөн багш нарынхаа зарлиг сургаалыг сан бас энэ түүх шастрыг унш их таван ухаан баг таван ухаан боловсор бас энэ нийгмийг мэдэр энэ орчин үеийг бас мэдэр энэ техник технологийн дэвшил суралц тэгэхгүй бол хоцрогдно шүү дээ бид хоцрогдсон нөхдүүдийн явдлаар явж хагаад хоцрогдвол яана тийм учраас орчин үеийн лам нар болоод тэгтээ ер нь бол ингээ цэрэг цагдаа гэдээ байж тийм үү тэр дотор элит гэдэг нэг хэсэг байдаг шин тусгаа бүр тусгаа тий манай багш нар бид хэдийг тэгээ бэлтцсэн байхгүй хэсэг хүмүүсээ элит тэгээ лам болгон элит лам болж чадахгүй ч тэгтээ тэр элит лам нар чинь хэрэгтэй байгаа шүү дээ улс оронд одоо ингээд таныг ярихаар одоо юу гэдэг нь төв гандан дээр очиж үсгэлдэг тэнд байж байгаа хүмүүст мөрөгдөг дагдаг ийм олон хүмүүс таныг бас дагаж мөрөгдөг шавнар та дээрээ ингээд талхилцоод байгаа юм шиг би нэг хүлэн зөвшөөрөхгүй байгаа юм шиг юм байхаар доогуур ингээд байна. Тэгэхээр намайг дутуу судалсан байгаа байхгүй юу? Намайг дутуу судалсан байна. Би гандан таа өөрөө очиж мөрөгдөв. Өвгөн лам нар босч ирээд зарим нь намайг үнсдэг байхгүй юу? Одоо гисхүүл лам нар энэ төр босч ирээд. Оо манай лам маань орж ирж байна. Нэг хайхтар тийм хагарлаад байгаа юм байхгүй зүгээр тэр гаднаас орж ирсэн гадны явуулгаар явж байгаад нь лам нар нь хагарлуулах гэдэг болохоос ш. Тэр дотор бас сайн лам нар би А дээр нь би шавнырыгаа хэлдэм. Манай Монгол орон бол маш их нандин шүтэнтэй орон байхгүй юу? Эрдэнэзөө амар ёслон гандан Чойжин ламын сүм энэ Богдын ордон. Би гандан л өдөр болгон шавнараа явуулдаг, зол өргүүлдэг, хадаг бариулдаг. Ягаад гэвэл тэнд очир дарын шүтэн байна. Өндөргийн ман залаатай байгаа. А бас одоо өндөр жанраас үгэн. Миний өвгөн багш нараас уучсан газар. Тэгэхээр Энэ Монгол амдрын бодлого яаж явах вэ гэхэл зэрэг өвгөн багш нар юу гэж загсан? Тэргээрэл явах хэрэгтэй байхгүй юу? Тэрнээс чинь одоо гаднаас ирсэн 5 оттой зочлт, 7 оттой зочлтуудаар хисээд Cadillac, Bentley хөлөглөд байгаа зэрэг гадны лам нар юм уу гадны шашныхын ч юм уу? Тэрсүүдийн шашныхын ч юм уу? Бид хэдийн нүүдэлчин малчны шашныг тэднээс ойлгохгүй шүү дээ. Заах битгийл ойлгохгүй шүү дээ. Заагаад байгаа хгүй. Тэгэхээр хэрэг байхгүй. Аа тэгэхээр зэрэг манай бидний үеийн лам нар явах гэхэл зэрэг бүгдээрээ мен тустай ив нартай байх нь чухал. Бид тэдэнд эсэргүүцэл илэрхийлээгүй шүү дээ. Тэдний эсрэг юу хийсэн? Бид тэд тэрэн дундуур нь одоо бид хэдийг нохоо гэж тооцоолоод яс хайж байгаа хүмүүс байж байгаа шүү дээ. Тэгэхээр бид хэд нохоо биш байхгүй. Би бол цайдам талын цайвар ч нохоо байхгүй. Шашныг улс төржүүлж байгаа асуулыг та юу гэж ойлгодог? Улс төрчд бас шаштар л их орж байна. Тэр бол буруу. Гэхдээ тодорхой хэмжээний бодлого байжж би бас өнөөдөр энэ төвчөнд төрж байгаа үстэй. Тэрэнд. Тэрнээс биш улс төр шашныг ингээ бантан болго, холион бантан болго, бөөлжс болго гэсэн үгээрээс биш байхгүй. Тодорхой хэмжээний шашин төрийн дипломат харилцаа байх хэрэгтэй. Тэгэхээр түрүүн хэлжсэн Ягаад энэ тэр Монголын тэр энэ эдийн засгийн бүр том
төвшөнд төрсөн хүмүүс бидэнтэй ирж уулзахгүй бидний номыг сонсохгүй байгаа юм гэхэлэр зэрэг тэднээс зөвхөн эдийн засгийн ашиг сонирхол суралцаад авцсан учраас эдийн засгийн ашиг сонирхол зөрөөд байгаа байхгүй. Жишээлбэл нэг мөнгөтэй хүн надтай ярьж байгаа. Би танаас хүнд хөрөнгө оруулалт хийгээд дараа нь харин би туузын гишүүн болмоор байна. А зөвхөн надад зориулсан жижигхэн сүм бас манай зөвхөн миний гэр бүл үеийн үедээ ингээд тэнд та нар зөвхөн бидэнд үйлчлэнэ. Тэгэхээр би тэднүүсээс би мөнгөгүй лгүйгээр би өөрөө тэднүүс тэгээ хэлж байгаа байхгүй. Та нар бол эдийн засаг ойлгохгүй тэнийг юмнууд Монгол ам гэхлээр гуйлггүй гоо явж идэг юм шиг. Тэгэхээр би эдийн засгаар зүгээр тоглож үзүүлэл гэж бодсон байхгүй. Зэдэг. Нэг тоглож үзүүлнэ шүү дээ. Тэгээ заавал тэр нэг жоохон бизнес хийгээд нэг тэрбум төгрөг олчихлоо хүний толгой дээр суух гэд байгаа тэр нөхдөлөг жоохон дарах хэрэгтэй байхгүй. Эдийн засгийн ашиг сонирхол бас байдсан юм байж. Манай ус зарим улс төрчд томчууд энэ бүр Непал хүртэл явж лам багц залж тэнд очиж бүргдэг биширдэг гэж ярих юм бэл. Тэгэхээр манай лам нарын одоо юу гэдэг юм уншлаг ном нь тийм муу болоод эсвэл итгэж өгөхгүй болоод тэг яваад идэм бол яах вэ? Тэр Непалд хурж байгаа хурлаас ч илүү нандин сайхан хурлуудыг бид тэд өвгөн багш нараараа заалгаж авсан. Зүгээр л монгол хүн монгол хүнээ үнэлэхэ болцсон. Монгол хүн монгол хүнээ хүндлэхэ болцсон. Ер нь монгол нь монголыгоо ботхо болцсон л тийм л нөхдүүдээр энэ дүүрсэн байгаа байхгүй толгоон дээр. А нийтлэг нийгэм бол энх тайван байгаа учраас энэ муу мухай байхгүй шүү дээ манай монгол орон. Яан зүрийн төрөн хилсэн шүү дээ. Тэгэхээр ерөөсөө тэр Непал руу нэтгэр рүү яваад байгаа тийш хөрөнгө оруулалт хийгээд байгаа хүмүүсийг хөрөнгө оруулах гэдэг тэр өөрсдийнх нь дур байхгүй. Гэхдээ одоо ингээд ярих юм бол зүгээр л ингээд магтуулж яадаг гутлын өмсч өгөөд цүнхийн барьаа явж ивэл хитэн төгөрөгч болоод. Тэгэхээр монгол ам гэдэг чинь тийм нэг хэвтер тийм нохон хоол идэдэг хүмүүс биш л дээ. Тэр хоолыг чинь бид гээд өөртөө эрийн сайндаа гаргаж ирвэл яг уу. Лам хүн гэсэн тэр чинь эр хүний ус гэж байгаа байхгүй. Та яа суралцах хэрэгтэй. Тэгэхээр лам хүн гэж юу нэг ямар хүн хэлэх ёстой болов? Лам хүн гэдэг чинь таадас ялгаатай байх ёстой. Лам хүн гэдэг бол баатарлаг явдлаар ялангуяа их хөлөгний шишин хийгээд очирт хөлөгний юм. Өөрийнхөө одоо нирван амар амгалангийн тухайд биш. Бусдын амар амгалангийн тухайд баатарлаг явдлаар явахыг хэлнэ шүү дээ. Тийм хүнийг лам хүн гэдэг байна. Тэгээд тийчэн сахил сангаар та тангараг дамцагтай. Амаргүй. Амаргүй байхгүй. Би хэлдэг юм. Лам нарыг цэрэгт явуулаад хэрэггүй. Би сүмийнхаа лам нарыг цэрэгт явуулахгүй. Аймаг сумынхаа байгууллагуудад хэлчтэй. Яг тэгвэл жинхэнэ лам хүмүүс гэдэг чинь хугацаагүй цэргээ албаны цэргүүд байхгүй да. Инхийн. А цэрэг гэхлээр нөгөө буу өрөөд ингээ хүн ална гэсэн үг юу биш шүү дээ. Тэр их сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхээр монгол лам хүн гэдэг чинь угтаа баатарууд байхгүй. Тэгтээ оюун ухааны зэвсгээр зэвсгэлсэн баатарууд болохоос биш. Боо шийдэм утга зэвсэг өрсөн баатар хэлэхгүй зүгт. Тэгэхээр чин амаргүй жинхэнэ лам болно гэдэг амаргүй. Мянгад нэг гарч ирж ивэлсэн. Тэгтээ тэр болгоныг одоо шөөмжлөх хэрэггүй шүү дээ. Тэр чин сав самныхаа хэмжээгээр байгаа. А зарим нэгэн нөхдөд лам гिचээд тэгээ хүнийг энэ төр шөөмжлөх заяа бусдын тухай ярих заяа бол урдаар өөртөөгөө сэтгэл рүү өнгөж хардаг болох хэрэгтэй. Тийм бай. Та ямар асуулт? Та тэгэхээр Монголын бурхан шашинтны тэргүүнтэй ямар харилцаатай байдаг гэсэн? Ямар тэргүүнтэй юм бурхан шашин? Энэ хамптай, тэргүүн хамптай. Хэн тэрийг ер нь бурхан Монголын бурхан шашинны тэргүүн гэд томилцээ? Засгийн газар томилсон юм уу? Ард түмэн томилсон юм уу? Нэг бол сүм хийдүүд Винаясор олонхын засаглалаар томилсон юм уу? Сүм хийдүүд нь томилсон биш юм уу? Би л ав томилоог шүү дээ. Миний багш тас миний өвгөн багш нар бас томилоогүй шүү. Ягаад өөртөө гинэт бурхан Монголын бурхны шишний тэргүүн дэлхийн бурхны шишний тэргүүн гэд нөхдөл өөртөө өргөмжлөд байгаа. Хин тэднээс хаанаас томилоод байгаа? Энд дээр тэгээ ярилцах хэрэгтэй байхгүй юу? Тэгвэл хэрвээ тэрийг ярих ч бол тэгэхээр тэр нөхдөл надтай ярьж уулзсан болохоос би юу гэж тийж очиж уулзах юм. Ягаад гэвэл тэднээс чинь би багш нарын миний багш нар чинь бас Тэгэхээр тэр багш нарын бодлогоор явахгүй Монголын бурхны шашны багш нарын бодлогоор явахгүй хүмүүсийг бие очиж ойлгох юм уу? Үгүй шүү дээ.
Тэхэн бол Монгол амгүй болчих واخгүй юу? Осолтгүй Монгол их хэсгээс төрчөөд. Тэгэхээр доторх нь өөр байвал яг уу. Энэ Монголын газар зүг ойлгодгоо, Монгол хүний энэ удамшлыг ойлгодгоо, соёлыг ойлгодгоо, түүхээ ойлгодгоо, ирээдүгөө хардгуу хүмүүс осолтгүй Монгол хүний төрлийг авчаад ойлгохгүй байл яг уу. Гэхдээ би тэр хүнийг тэгтэл шүүмжилж байгаа биш шүү зүгээр. Гэхдээ тэр аливаа юмыг бас голчоор нь шийдвэрлэдэг байх хэрэгтэй. Тэгэхээр та 70 өгшиг бас бурханы шашны тэргүүн гэж бол хүлэн зөвшөөрөхгүй байх гэж байна. Тэрийг хэн бурхан ямар бурханы шашны тэргүүлэгч вэ? Төвдийн юм уу, Монголын юм уу? Жинийд бурханы шашны одоо тэргүүлэгч биш юм уу? Тэр чинь үгүй шүү дээ. Минийгэд таад жоохон юм үзэж нүд тайлзаа. Жоохон хилэн дээрээс алах. Японч Японы лам нар биш үү? Японд бол 50-д урсгал байгаа бол бурханы шашны. Тэднээс 70 ламыг өөртөөгөө тэргүүн гэж хүлэмжшрэх шүү дээ. Өвлөмжшөрөхгүй. Хятад байж гэн, Тайланд байж гэн, энэтхэг өөр өөртөө гисэн шашинтай байхгүй. Тэрийг зөвхөн хүлэмжшөрдөг тэр тархийн жоохон эргүүлдэг Монголоос өөр хаана газар уу? А тэр хүн шашин номынхоо ясыг зүгээр хийгээд явж байгаа юм бол би тэрэнд даган байсан шүү дээ. А Монгол ламыг ирээд нохоо хоол идэвлэх гэдэг үйлдэл болохгүй шүү дээ. Тийм үстэй. Яг гэвэл эн чин Монгол орн гэдэг чинь маш эртний улс орн байгаа шүү дээ. Алтан төртэй, шашинтай, нийгэмтэй, ард түмэнтэй ийм улс орн байгаа шүү дээ. За та бүхэн ярилцсаг харин арамстай дусч байна. Тэгээ бидний урилга хүлээж авах манаас төрөлцөн ирж ярилцсан танд хэлалаа. За танд бас баярлалаа. Тэгэхээр би ганцхан юм хэлчихв. Тасалж чинь үгүй. Зүгээр. Тэгэхээр начиг болохын тулд яг байгаад тэр зэрэг чин сэтгэл хэрэгтэй. Чин зөрөх хэрэгтэй. Чин зүрх хэрэгтэй. Чин сүжих хэрэгтэй. Тэгээ начиг бол. Залууч суралцах хэрэгтэй. За. Ингээ үзэгчтэй Монголын үндэсний орны телевизийн цаг үеийн үзэл бодлын төрөлөг үгээр хөндөрлөж байна. Өнөөдөр манай зочноор Завад Амьдэн Рэмбүчи оролцлоо. Ингээ анхаарлын төвсөн тав хүн байлаа гэхтээ.